Гэр хорооллын 220,000 айл өрхийн түүхийн нүүрсний хэрэглэг зогсоож, сайжруулсан шахмат төлчлөр хангах ажлыг засгийн газар 2 жилийн өмнөөс авч хэрэгжүүлсэн. Өнгөрсөн онд ашиглалтанд орсон сайжруулсан шахмат төлчний үйлдвэр агаарын бохирдлыг 50% бууруулсан гэж үздэг. Тэгвэл налайх дүүрэг дахин нэг үйлдвэр байгуулагдсан дууслаа. Өнөөдөр үйлдвэрийн үйл ажиллагааг албан ёсоор нээлээ. За бүгдээрээ амжилт хүсье. Монгол улсын гал голын дулан бадарч явах болохгүй. Тавтлага төлж компанийн зүүн бүсдэх буюу налайх дүүрэгдэх үйлдвэр өнөөдөр ашиглалтанд орлоо. Засгийн газрын 1-р сард баталсан тогтоолын дагуу өнгөрөх 5-р сард бүтээн байгуулалтын ажил эхэлсэн 20 гаруй жил шийдэж чадахгүйсэн асуудлыг сүүлийн 2 жилийн дотор шийдлээ гэж ерөнхий сайд онцоллоо. 1.5 сая хүн Улаанбаатар хотод амьдардаг. 10 сар гарангуут Улаанбаатар хот удаандаа дарагдаж үр хөвгтүүд маань амьсгалахын аргагүй болж ирсэн та бүхэн маань санаж байгаа. Бид нар 20 жил утааны тухай ярьсан 700 тэрбум төгрөгийг энэ утаан зарсан. Харамсалтай нь бид нар амжилт олоогүй байсан. Тэгээ бидний гаргасан шийдвэр зөв байжээ. Бид нар Улаанбаатар хотынхоо 10 талд, зүүн талд 2 том сайхан үйлдвэрийг ашиглалтанд оруулж байна. Дэлхийн нийтээр коронавирус давтаж Монгол улс ч гэсэн цагийн байдал хүнд энэ цаг үед энэ үйлдвэр ашиглалтанд орж байгаа. Өнгөрсөн 7 хоногт Монгол улсын засгийн газар шийдвэр гаргаж сайжруулсан шахмал төлшийг 50% хямдруулж ирэх жилийн 4 сарын 1 хүртэл ийм үнээр зарах, ийм шийдвэр гаргасан энэ цаг үед өнөөдөр 2 дахь үйлдвэр маань ашиглалтанд орж байгаа нь үнэхээр цаг үеийн олсон сайхан үйл явдал болж байна гэж би ерөнхий сайдын хувьд бодож байна. За өнөөдөр бол Монгол улсын түүхэнд бас үнэхээр баяр үйл явдал болж байна. Бид 6 сарын хугацаанд 2 дахь сайжруулсан төсний үйлдвэрээ хүлээж авлаа. Та бүхэн маань мэднэ 20 жил ярьсан 200 сая доллар зарцуулсан. Гэвч одоо бид нар нутааныхаа асуудлыг шийдвэрлэж чадахгүй байсан бол 2018 оны 2 сарын 28-ны өдөр Монгол улсын засгийн газар 62-р тогтоол гаргасан. За энэ тогтоолоор бол Улаанбаатар хотод ахын хэрэглээнд түүхийн нүрс хэрэглэхгүй байх ийм тогтоол юм байна. Тэгээ энэ тогтоол гарсны дараа маш шуурхай их жилийн хугацаанд эхний үйлдвэр ашиглалтанд орсон бол 2 дахь үйлдвэр бол ингээд 6 сарын хугацаанд ашиглалтанд орлоо. Нэг үйлдвэр ажиллаж байхад Улаанбаатар хотын ихэнх хэсгийг хангадаг байсан ч за нийслэлийн хэмжээнд авч үзэх юм бол 50% байсан. Тэгвэл энэ үйлдвэр ашиглалтанд орсноор биокомбинат, шувуу фабрик, үлзий тороолол, за сонгон найрхан Баянзүрх дүүргийн зарим хорооны 100 мянган өрхийг эхний ээлжинд за цаашдаа налах багнуур баханга дүүргийг түлшээр хангах юм а. Энэ баруунаас илүү орчин үеийн дэвшилт технологийн үйлдвэр ашигланд орж байгаа. За энэ бол нийт 600 мянган тонн үйлдвэрлэх хүчин чадалтай. Өнгөрсөн жил бол ачаал үүссэн баруун бүсийн үйлдвэр бол 600 мянган тонн шүү дээ. Гэхдээ энэ үйлдвэр бол илүү орчин үеийн илүү тийм мэдлэгт суурилсан. Өнгөрсөн жил бол бид анх удаагаа сайжруулсан төсний үйлдвэрийг байгуулсан. Энэ жил бол илүү туршлагатай, илүү мэдлэгтэй болсон. Зөвхөн бүсийн үйлдвэртэй холбоотой бол бид 96 орчим тэрбум төгрөгийг дахин санхүүжүүлэхээр шийдвэрлэлээ явж байгаа. За сая Монгол улсын засгийн газраас шийдвэр гаргаж нийт иргэдэд төлшийг 50% хямдруулах юм шийдвэр гарсан. За энэ ч гэсэн төрд ногдох, ногдлошгийн хэмжээгээр нь бол одоо санхүүжүүлж явдаг. За энэ хүрээнд бол бид 46 тэрбум төгрөний нэмэлт санхүүжилтийг тавтлахад төлш компанид одоо зарцуулж байгаа. Сайжруулсан шахмал төлшний баруун болон зүүн бүсийн үйлдвэрүүдийн санхүүжилтийг Эрдэнэс Монгол компани гаргажээ. 10 жилийн дараа иргэн төлөгдөх нөхцөлтэй. За харин түүхий эдэг Energy Resource компани үн төлбөргүй нийлүүлсээр байна. За өнөөдөр хүчин төгөлдөр байгаа гэрээгээр түүхий эд нийлүүлж байгаа компани бол 2023 он хүртэл нийлүүлнэ гэж байгаа. Цаашдаа тэгтээ нийгмийн хариуцлагын хүрээнд нийслэлийн агарын бохирдлыг бууруулахад манай хувийн хөшлийн хамтарч үргэлжлүүлэн ажиллах баха гэдэгт итгэж байна тийм. Үнгүүгээр нийлүүлж байгаа. 800 мянган тонн. 800 мянган тонн түүхий эдийг үн төлбөргөөр нийлүүлж байгаа. За нүүрсийг Багнуур зэрэг бусад уурхагаас цаашид нийлүүлэх боломжтой ч илчлэг багтвал үйлдвэрлэлийн өртөг нэмэгдэх эрсдэлтэй. Гэхдээ судалж байна. За мөн цаашид хамгийн их агаарын бохирдлтой хөвсгөл, Ховд, Өмнөгов, Үрхангай, Баянхонгор гэсэн 5 аймагт ийм үйлдвэр байгуулах судалгаа хийгдэж байгааг засгийн газрын гишүүд мэдээлж байлаа. Сайжруулсан шахмал төлшний зүүн бүсэн